Сיי хурлын дараг эрхэм гишүүдээ Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн шинжилсэн найруулга төсөл болон түүний дагалдуулан өргөн мэдүүлсэн Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хууль хүчингүй болсон тооцох тухай Монгол Улсын Их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай төрийн аудитийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай сонгуулийн автоматжуулсан системийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хилцэх хэсэх асуудлыг Улсын хурлын 2012 оны 12 дугаар сарын 14-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар шийдвэрлэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуултын банкны хороо шилжүүлсэн билээ. Төрийн байгуултын банкны хороо 12 дугаар сарын 19-ний өдрийн хуралдаанаараа дээр нэрлсэн хуулийн төслүүдийг анхны хилцүүлэгт бэлтэх асуудлыг хэлцээд дараах санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Монгол Улсын Их хурлын даргын 2012 оны 12 дугаар сарын 3-ны өдрийн 149 дугаар сахимжаар Улсын хурлын гишүүн Бурма Цог Баке батху бацэрэг Даваасүрэн Батуул дэстембрэл өндэйжинтс нарын бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг байгуулсан Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг шинчлэн боловсруулах чуулганар төслийг хилцүүлэх бэлтгэл хангуулах өөрөхтэйгээр ажилласан баав лээ. Төрийн байгуултын байнгын хорооны суулгын төслийг анхны хилцүүлэх төлөвтэй ажлын хэсэгт ажилласан Улсын хурлын гишүүдээс илтгэсэн санал мөн байнгын хорооны хуралдаан дээр Усгийн хурлын гишүүдээс бичгээр гаргасан зарчмын зөрүүтэй сандыг нэг төрлийн хэлцэд шийдвэрлэлээ. Байнгын хорооноос дэмжсэн санал авах өдр бүхний тэр амарна гэсэн сануулаар усгийн хурлын гишүүн дүндээ янцсан дэмбрэл э, дээд дэмбрэл энэ инх болд нар цог болов. Мөн байнгын хорооноос дэмжээгөө сонгуулийн хороодын бүрэлдэхүнд ерөнхийлөгчд нийт дэвшүүлсэн нам хамтарсан намуудын төлөөлөлийг нэмж оруулах нь сонгуулийн сурталчлааны зарим тухайлууд мөрийн сонгуулийн мөрийн хөтөлбөрөнд намтар зэрэг материалыг хэвлүүлэх асуудлыг төр хариуцах Төслийн 43 дугаар зөүлийн 10 саягсны 5 сая 100 саягсны 10 саягс тус тус өөрчлөх сонголын автоматжуулсан системийн тухай хуульд нэмэлт өөрчлөл оруулах тухай хуулийн төслийг буцаах гэсэн сануулуудаар улсын хөрлийн гүйшүүн дүндэй чинцнэр цөөх боллоо. Хуулийн төслийн талаар улсын хөрлийн гүйшүүдээс гаргасан саныг байнгын хорооноос дэмцэн дэмжээгүүгээр ялгаж бэлтгэсэн зарчмын зөрүүтийн санхлын томьёолыг эрхэм гүшүүдэд хүргэсэн болно. Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуулийн тухай, Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төрийн аудитийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, сонгуулийн автоматжуулалтын системийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлэг хийхэд төрийн байгууллагын байнгын хорооны хурлаанд орлосон гисшүүдийн олонхт имтсэн болно. Усгийн хурлын ихэнх гисшүүдээ Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн төслийг анхны хэлэлцүүлэгт хэлтгсэн басуудлаар төрийн байгуултын байнгын хороноос гаргасан санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өхий тавхны сүсэя.